Энэ завхан аймаг гэдэг чинь ингээд хөгжөөд энэ баруун бүс гэдэг чинь ингээд хөгжиж явахын тулд өнөөдөр баруун бүс бол хоцрогдсон байгаа шүү дээ. Тэр чигээр одоо баргийн цаашаа хар өрнөөс цаашаа байх. Нэг ч эрчим хүчний өөрийн их үүсвэр байхгүй. Бүтгэн энэ одоо хичнээн олон зуун их 80 хичнээн 100 тэрбум хичнээн их 80-аар хөрөнгө оруулалт хийсэн. Өнөөдөр эрчим хүчнийхээ их үүсвэрийг шийдээгүй. Өнөөдөр энэ 4-р сахилгаан станц үйлдвэрлэж байгаа цахилгаан завханд ингээд хойшоо дамжаад Эрдэнэт булган хөвсгөлийн шүлжээгээр яваад очихоор юу очих вэ тийм ээ? Тэнд юун үйлдвэр, юун жижиг дунд үйлдвэр хөгж. Дөнгөжлөг лагаас хэлсэн юм байдал. Тэгээ энэ ч өнөөдөр төсвөдөр тавих гэж энэ ч ямар нэг төсвөдөр тавиад дахиад 10 жил хүлээж илтэнэ ш тийм үү? Өнөөдөр төсвөрийнхөө бодлогот байхгүй. Их усвар завхан тавины байхгүй. Цаатлын Эрдэнэ өрнгийн цахилгаан станц баригдал одоо баруун аймгийг жаргаагаад өгнгээл өнөөдөр байж байгаа шүү дээ. Үндэ эн чинь том усаа гаших далангаа барих гэж одоо хичнээн жил болох тийм ээ. Далангаа барьчаад усаа хураах гэж хичнээн жил болдог л бид нар улаан боо мэднээс ингээл харж байгаа шүү дээ. Энэ бол бид нар ингээл хүлээгээл хөгжихгүй ингээ байж байгаа юу. Тэгээ би чинь 4 жилээр сонгогдож байгаа тийм үү ч хугацаатай. Бас юмны үр дүн хармаар байдаг. Ингээд тэгээ одоо эн чинь төсвүүдээс тавих юм одоо 4 жилийн засгийн газрын төлөвлөгөөнд ороогүй. Тэгэхээр зэрэг энийг одоо хийхээс өөрчлөхгүй одоо би өөрийнхөө хөрөнгө оруулалтаас хийхээс өөрчлөх юм байна гэдэг. Одоо тосны зангилд манай том сумч 10,000 хүн амтай төвөөч модны үйлдвэрүүд нартай байсан. Бас өөрийн одоо өв уламжилттай одоо үйлдвэрлэл үүсгэсэн өв уламжилттай. Ийм суурьнд вирус дулааны цахилгаан станц байна. Энэ дулааны цахилгаан станц гарч байгаа цахилгаан үйлдвэрлэхийн тулд бид нар усыг уцалгана шүү дээ. Усыг 1000 градус хүртэл уцалгана тийм ээ. Тэрээс уур гарна. Энэ уурыг чинь жишээл ялгаад үйлдвэрийн уурыг ялгаад үйлдвэр одоо янз бүрийн нэг арьс шир одоо цагаан эд малын төвгүүд боловсруулах чинь энэ өндөр уур үйлдвэрийн уур байхгүйгээр явуулж чадахгүй шүү дээ. Яагаад хөтөөд малынхаа арьс ширийг хаяад үйлдвэр хөгжихгүй нь өдөг хүртэл яриад байгаа. Цахилгаан станц дулааны цахилгаан станц байхгүй юм чинь яаж үйлдвэр хөгжих юм бэ? Тэгэхээр бид нар энэ 30 жил яриад явсан л байгаа. Тэгээ энийг би өөрөөсөө яг мөнгөтэйдээ илүү гарсандаа биш. Өчнөө босоод энэ хувийнхаа хөрөнгө оруулалтын өөр хийх хөрөнгө оруулалтуудаас зогсоогол татаал хийж байгаа шүү дээ. Энэ бол миний хувьд л одоо тэгэл одоо завхан одоо хөгжил дэвшил ингэж л ирэх юм байна гэсэн итгэл үнэмшил байгаа учраас ингэж өөрийнхөө хөрөнгө оруулалтаар ингээд 130 тэрбум төгрөгөөр хөрөнгө оруулалт хийж. Тэгээ эн чинь төв үндсэн магистрал дамжуулах шугамтай холбогдохын тулд дахиад тосон зангил чинь тэлэн дайж явж байгаа тэлэн сумаар дайж улаастар явж байгаа мөрөнгөөс явж байгаа шугамнаас 55 км-ийн зайтай өндөр хүчний шугам дахиад бий барих болж өөрөө. Тэгээ би одоо энэ эрчим хүчний яам аанасгүй та нар ч одоо цахилгаан станц би ингээд цахилгаан үйлдвэрлэх чинь та нар энэ эрчим хүчтэй холбоод авдаг юм гэсэн бид нарт өнөөдөр тийм болцоо хөрөнгө оруулалт боломж байхгүй шийдэх боломж байхгүй. Гэхдээ тэгээ одоо эсэргээрэл юм болж байгаа үстэй энэ чинь. Хүмүүс бол ойлгохдоо одоо энэ ярихтаа одоо хэвлэл хөдлөөс харахтаа төсвийн хөрөнгө оруулалтаар л баахан юм хийгээл тэрнээс нь баахан энэ гişүүд нь хувь мөвөөл идэж уугаал ингээл задар замхраад байж идэг юм шиг юм ойлгож ярьдсан байлээ. Хэвлэл хөдлөлөөр ч гэл тийм байх. Миний хувьд одоо яг эсэргээрээ одоо би тэгээд бас хэцүү л байгаа юм чи хөдөлмөрлж олсон юм. Тэгээ улс чи одоо эн чинь хувийн хөрөнгө оруулалт цахилгааны үйлдвэрлэл шийдчихэд байхад дамжуулах руугаа ингээд холбоод авах асуудлыг шийдэж байгаа. Тэгээ одоо ямар энэ чи үйлдвэрлэлд нийлүүлж чадахгүй байж илтгэн юм чи тийм биз. Тэгээ одоо сая одоо тезү мэзүн одоо ингээд гарч ил байна. Тэр шугамынх нь дулааны цахилгаан станц барилгын ажил бол одоо нэлээ явцсан. Тэгээ эндээс гарах нөгөө дулааны нь болохоор зэрэг хэрэглээний халуул усны болохоор тэр том сум дээр чи бүгдэн рүү айлууд руу хүргье дулаан ингээд барилга орон сууц барих болцоонууд инженерийн шугамжлалыг татаж өгье. Энийг харин би төсвөөс хийж өгөөч л гэж. Төсвөөс хийнэ л гэж бодож байгаа. Айл болгоны гашаа руу инженерийн шугамжлалыг дулааны халуун хэрэглээний халуус цэвэр бохирын шугам цэвэр усны шугамтай ингээд инженерийн шугамжлалыг орж тусан цэглэлийг тэр чигээр инженерийн шугамжлалыг дараагийн жилийн төсвөөс энийг шийднэ. Өнөөдөр цахилгаан зуух яриад эхэлж байгаа одоо шинэ хотын одоо удирдлага 80,000 зуух муух гэдэг. Тэгээ би энэ хөтөөд бол цаашдаа жижиг суурин 30 утаатай болсон шүү дээ.
одоо хөдөө агаарт байгаа гэдэг сумдаараа угаарчих гээд. Тэгээд бүр чанаргүй нүүрс авчирч манай завханч нүүрс муутай амар тэгээд жоохон уулынхаа нөмөрдөж голдуу сойрон газар учраас нэг салхиа хаагаад салхиныхаа салхин нэг уулынхаа нөмөрдөл голдуу сойрон газар учраас тал дээр ийм бүр салхитай тал дээр байдгүй дандаа л дулаан газар тэр хонгордуу газар байд. Тэр чинь нөгөө утаа ингээл тэндээ суугаад жижиг гэлтгөө хөрхөн ийм л бохирдол үүсчихэд байгаа ш. Сумын төвд гэхэд аймаг бол бүр одоо утаад. Тэгэхээр зэрэг энэ асуудлыг шийдэхийн тулд бид нар цахилгаан халаагуур цахилгаан зуухны одоо асуудал бол алстай болох нь. Тийм учраас бол одоо энэ өвлийн үе дутаа унааргүй байх. За дээрээс нь одоо тэр модон тайрч одоо ой модоо төлөө туслаа ш. Манай завханч бол ингээл хангаа нарааны уртлын хэсэг мод баруун тал руугаа ингээл мод багасрал баруун тоонлын говийн сумд уртлын сумд бол мод багтай. Тэгээ энэ модоо ингээд одоо төлөө туслаа. Уртлаас одоо хангаа нурууны ингээд энэ хэдэн ойчнууд байхгүй боллоо. Тэгээ энэ асуудлыг бид нар цахилгаан зуухны асуудлаар шийдэх хэрэгтэй. Бас давхар байгалаа хамгаалах ажил руу бол энэ цахилгааны станц асуудал нь болох байхгүй. Ойм одоо байгаль хамгаалах ажилд хүртэл цахилгаан станц хамаатай бол таарч шít. Тий. Тэгэхээр энэ асуудал олон асуудлуудыг шийднэ гэж ингэ цахилгаан станцыг одоо хөрөнгө оруулалт хийж барьж байгаа. Тэгээ цаашдаа ингээд үйлдвэр бий болохын суур бүрдээд ирсний дараа бол би одоо баруун хойноос туваа гасвал одоо энэ Сибирийн их ойн цэвэрлэгээний модны их одоо үүсвэр ихтэй. Одоо энийг бол уршиг хятад руу одоо экспорт гаргах сонирхолтой. Тэгээ цаашдаа энэ манай баруун босоогийн төмөр зам, за автомын энэ сүлжээ нефть олон улсын одоо транзит том ачааны явах энэ том тракнууд ачааны том машинууд явах юм боломж бүрдээд ирэх юм бол энэ мод уршаа гаргах юм урсгал бий болох юм байна гэж харж байгаа. Тэгвэл энэ модноос бид нар авч хагас боловсруулаад за орон нутгтаа бол эрүүл одоо тэр эко модон байшингууд үйлдвэрлэх юм үйлдвэр байгуулъя гэж бодож байгаа. Тэгвэл уршаа дахин боловсруулалт хийгээд уршаа зарим нь гаргачдаг. Нэм өөртөг шингээ гаргачдаг. Ийм үйлдвэрийн одоо бий болгож өгнө гэж дараагийн шатанд бол бодож байгаа. Тийм учраас яг энэний суурь болсон тэр дулааны цахилгаан станц гэдгийг барьж байна. Хоёрдугаар тийм цахилгаан станц бол одоо миний хувийнхаа хөрөнгө оруулалт гэж байгаа хамгийн том бас нэг харж байгаа юм бол энэ бол айд болгоны тооноор цахилгаан болж орж байгаа байхгүй юу. Өнөөдөр чанаргүй байгаа. Жишээлбэл одоо зарим сум бол гэж байгаа шүү дээ. Очихоор орой ажил тараад бүгдээрээ 6 өнгөрөөл очил 7 гэж плетгээ залгаад тэгээ хоол болтгоо бүгд плетгээгээ дийчдэг нэ. Тэгэд энэний дагуу хамгийн гол нь тэр хэдэд ойлгуулах гэдэг нь энтэй одоо ажиллаа үйж бизнес төлөвлөж идэг бол нэг арь шир боловсруулах үйлдвэр хий гэж бол юм төлөвлөж ивэл энтэй уяач л гэдэг байгаа байхгүй. Тэр баруун талд байгаа тэр урдлын нэг сумд би нэг жижигхэн арь ширний үйлдвэр байгуул гэж бол би тосонд газар өгүүлье гэж байгаа байхгүй. Нэг одоо үйлдвэрийн орон гэж жижиг хэсэг нь болгочих. Тэн та нар очиод надад арь шир боловсруулах үйлдвэрийн уурын өгье. Хүргээд өгөө инженерийн шугам шүтрэл татаад дид үс ингээ хүргээд тэгээ та нар тэндээ юм хийгээч гэж хэлж байгаа байхгүй. Тэнтэй юм уу яач бизнес план төлөвлөгөөгөө бизнесийн төлөвлөгөөг тэнтэй уу яач. Энд жишээлбэл тосон цаглаас 70 км 80 км-ийн зайдгаа гатуучлалтай замаар холбоотой байж байгаа сум дээр байгаа хүн бол тосон дээр үйлдвэрээ хийчихэд сум дээрээ амьдраад байсан ч гэсэн Улаанбаатар чинь тэр хоёрын орондоо шинэ нэг цаг л хөрөхгүй явж байгаа шүү дээ. Улаанбаатар чинь эдгээр чинь ажилдаа ирэх гэж 2 цаг төвчрэл явж л байгаа шүү.